Бахархал номогшил дүүрэн энэ өдөр Мөнх Тэнгэрийн бичиг 2022 Монгол уран бичлэгийн олон улсын үзэсгэлэнд нээлттэй хийлээ. Энэ үзэсгэлэнд нийт 333 бүтээл ирснээс шилдэг 50 орчим бүтээлийг Чингис хаан музейд дэлгэсэн байна. Мөнх Тэнгэрийн бичиг Монгол уран бичлэгийн олон улсын үзэсгэлэнд Монгол улсын ерөнхийлөгчийн санаачилгаар 2011 оноос эхлэн уламжлал болгон зохион байгуулж байна. Энэ жилийн үзэсгэлэнд ирсэн бүтээлүүдийг уран бүтээлчид, багш нар, сурагчдын ангилалд хүлээн авч шилдэг бүтээлүүдийг энэ танхимд дэлгэжээ. Энэ бүтээлийн тухайд гэх юм бол хулсан үзгээр бичсэн бүтээл. Хулсан үзгийн бичвэр гэдэг нь болохоор биерийн бичвэрээс арай өөр. Биерийн бичвэр болохоор тухайн бодож байгаа мэдрэмжийг илүү тод илэрхийлдэг зүйл бол хулсан үзгийн болохоор илүү тийм амар амгалан байдлыг илтгэдэг тийм бичвэр. Энэ жилийн үзэсгэлэнд гадны уран бүтээлчид олон бүтээл ирүүлсэн байна. Тэд үсгийн урлаг буюу компьютер график ашиглан бүтээл төрүүлсэн нь онцлог байлаа. Түүхэндээх олон бичиг үсэг зохиосон ард түмэнгүүд манай ард түмэнд бичилж байна. Монгол бичиг бол дэлхийн хүндрэлтний одоо түүхэнд оруулсан монголчуудын бүтээсэн том гайхамшиг байна. Тэгэхэд гайхамшигийг бүтээгээд орхих биш хамгийн гол нь одоо энэ хүндрэлтний өмнө бүтээсэн энэ гайхамшигаа бид нар цаашаа өвүүлж явах хэрэгтэй. Энэ удаагийн үзэсгэлэнгийн онцлог нь бол энэ манай монгол бичгийг маш олон орны хүмүүсээ сонирхдаг болсон байна. Тэгээд олон төрөлд олон өөр хүмүүс оролцож байгаагаараа давуу талтай болж байна. Тэгээд үүнээс гадна одоо энэ шин технологитой бас уялдуулан хийгдэж байгаа нэг сонирхолтой болж байна. Уран бичиг буюу урлагийн төрөл болгож илүү хөгжүүлж байгаа гэсэн үг шүү дээ. Энэ жилийн үзэсгэлэнг Чингис хаан ба Монголын их амар амгалан сэдвээр зохион байгуулж байна. Тус үзэсгэлэнг иргэд энэ сарын 31-ний дуустал үзэж сонирхох боломжтой.